Сайн байна уу? Би Wagner-ийн ашигласан тоног төхөөрөмжийн мэрэгчлэн Дөвшин Баатар байна. А би өнөөдөр та бүхэн CAT certified used буюу CAT-ийн баталгаа ашигласан тоног төхөөрөмжийн талаар мэдээлэл хүргэх гэсэн юм а. CAT-ийн баталгааг бид нар олохдоо хамгийн түрүүнд техник дээр 140 цагийн үзлэх шалгалтыг CAT-ийн стандартын дагуу хийснийхаа дараа тэнцэн тохиолдолд бид нар contributor-ийн баталгааг олгодог байгаа. Хэрвээ тэнцээгүй тохиолдолд CAT-ийн оригинал сэлбэрийг ашиглан мэрэгсэн техникчдэр шаардлагатай засвар үйлчилгээ хийн техникийг дахин үзлэх шалгалтанд хамруулдаг байгаа. Ингээд 140 цэгээр үзлэх шалгалтаа хийгээ тэнцэн тохиолдолд бид үндсэндээ хоёр төрлийн баталгаа тогтооноос хамааруулж баталгааг олгодог байгаа. Үүнд CAT certified use буюу CAT-ийн баталгаад ашигласан тоног төхөөрөмж, хоёрт нь болохоор dealer certified use буюу дилерийн баталгаад ашигласан тоног төхөөрөмж гэсэн хоёр сонголтоор сонгож өгдөг байгаа. Үндсэн шаардлага хугацааны хувьд хэлэх юм бол CAT-ийн баталгаад ашигласан тоног төхөөрөмжийн хувьд болохоор насжилтан 5 жилээс доош 7500 мацагаас доош ажилласан байх хэрэгтэй байдаг ба хугацааны хувьд 6 сар 1500 мацагаас 2 жил 6000 мацагийн хооронд байдаг бол дилерийн баталгаад ашигласан тоног төхөөрөмж маань 3 сараас 2 жилийн хугацаанд бас байдаг байгаа. Хамрагдах хэд ангиудын хувьд ярих юм бол бас үндсэндээ дотроо 2 сонголтой байдаг. Эхнийх нь болохоор үйлдвэрийн гаралтай бүх хэд ангиуд, хоёрдугаар нь болохоор хүч дамжуулах хэд анги болон гидрийн систем хэд ангиуд буюу 70 орчим хэд ангиудаар бид нар баталгаа хугацаа олгодог байгаа. Үндс нь найдвартай байдал, сэтгэл ханамжийг нэмэгдүүлдэг. Контрибьюторын ашигласан тоног төхөөрөмж маань инхүү бий болдог байгаа. Та бүхэн манай техникийг сонгоорой. Дараагийн бичлэгээр уулзцгаая.